Сайн бацгаанууд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Оюутны эрдэм шинжилгээний Интимемо клубээс зохион байгуулж буй Интимемо подкастын маань дараагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн маань дугаарын зочноор клубын маань хүндэт гишүүн Тэлмүн ах маань оролцож байна. Тэлмүн ахтай энэ өдрийн мэндийг хүргэе. За клубын подкастыг сонсож байгаа нийт сонсогчд болон клубийнхаа бүх гишүүдэд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд энэхүү сайхан шинээр зохион байгуулж байгаа үйл ажиллагаанд урьж оролцуулж байгаад юуны өмнө баярлалаа гэж хэлье. За баярлалаа. За Тэлмүн ах бүхэн өнөөдөр ярилцах сэдв бол үндсэн эрхийн мэтгэлзээний ач холбогдол гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар тохиролцсон байна. За тэгээд мэдээж клубын маань үйл ажиллагааны томоохон чиглэл болох үндсэн эрхийн мэтгэлзээний талаар яриа өрнүүлээд миний талаар бол маш таатай. Тэгээд Тэлмүн ахаас бас өөрийнх нь туршлага за мөн мэтгэлзээнд хэрэгэлдэг байсан арга тактик гэдэг юм энэ зүйлүүдийг мэдээж явна гэдэг гишүүд бидний хувьд бол маш үр өгөөжтэй подкаст болно гэдэгт итгэлтэй байна. За тэгээд ерөн үндсэн эрхийн яг гишүүдтэй хэлэхэд үндсэн эрхийн мэтгэлзээ яг хизэнээс энэ мэтгэлзээний салбарт үүссэн бол за тэгээд ерөн үүсэх нөхцөл байдал нь яг юу байсан бол За Интимемо клуб гэхээр юуны өмнө хүмүүсийн хамгийн санаанд ордог зүйлүүдийн нэг нь ялч үндсэн эрхийн мэтгэлзээ. За үндсэн эрхийн мэтгэлзээ гэдэг бол ерөөхдөө Интимемо клубын яг нэг дааж явдаг. Одоо жишээ нь бид нэр Бэтмен гингүүд Робныг боддог, Шерлок гингүүд л одоо хамтрагчийг боддог. Яг ижилхэн Интимемо клуб гэдэг бол яг үндсэн эрхийн мэтгэлзээндээс хашгүй холбоотой ийм нэг зүйл байгаа. За тэгээд яагаад үндсэн эрхийн мэтгэлзээ гэдэг зүйл маань өөрөө мэтгэлзээний нэг салбар болж үүссэн бэ гэдэгтэй холбоотойгоор тодруулах хэлэхэд за мэтгэлзээ гэдэг бол өөрөө маш өндөр тийм өргөн агуулгатай ойлголт. Одоо чинь бидний аягүй олон мэддэг мэтгэлзээний төрлүүд байна тийм парламентын мэтгэлзээ, шүүхийн мэтгэлзээ маань. За одоо сонгуульд өгч байгаатай холбоотойгоор одоо улс төрийн мэтгэлзээнүүд, шийдлүүд маш их гарч ирдэг. Мэтгэлзээ гэдэг бол өөрөө ямар нэг тодорхой шийдлийг гаргаж ирээд тэр шийдлийнхаа хүрээнд тэр шийдлийн яг гаргалгааг гаргахын тулд зорилго тавьж за харилцсан гаргалгаа гарч ирээд бие биенийхээ байр суурийг одоо няцаах эргээд байр сууриа дэмжих байдлаар эргээд яг шийдэл маань гарч ирсэн үү тэрний дундаас шийдэл хайх тийм гол зорилготой зүйл байдаг. За тэгээд энэ хүрээндээ үндсэн эрхийн мэтгэлзээ гэдэг энэ нэг салбар гэж хэлээд байгаа. Одоо бүр улам өргөжнө гэж ойлгож байгаа. Ийм нэг мэтгэлцээний салбар одоо яг манай Интимемо клубын үед үүсгэн байгуулаад одоо яг энэ хэмжээнд ирэхэд авч явж байгаа гэж ойлгож байна. За үндсэн эрхийн мэтгэлцээний хувьд бол яагаад үүсэх нөхцөл байдал бий болсон бэ гэхээр гэдэгтэй холбоотойгоор хэлэхэд за Интимемо клубыг анх гишүүд нь байгуулад за явж байхдаа бас ингээд яг Интимемо клубын үүсэх болсон нөхцөл байдалд их ойролцоо гэж ойлгосон. Тэр нь юу гэхээр Интимемо клуб Сэлэнгөө огшийн удирдлагын доор хэд хэдэн одоо оюутнууд нийлээд байгуулжсэн тийм. За энэ байгуулж исэн зүйл маань юунд үндэслэн бэ гэхээр философи буюу онол одоо яг бидний үздэг эрх зүйн философи гэдэг хичээлээс холбоотой. Эрх зүйн философи төр үздэг тэр онолын маш олон маргаанууд. Онол гэдэг бол өөрөө маш их маргаан дагуулж идэг, эргээд маш их шүүмж дагуулж идэг. За олон жилийн туршид онолууд хөгжиж байдаг, бие бинийгээ няцааж байдаг. Зарим онолууд нийгэм нь одоо зарим онолыг дэлгэрүүлээд тухайн онолын одоо онолыг практик дээр бодит болгож идэг. Зарим нь болохоор үүсгэж идэг. Тухайн нийгмээс ажиллагаалтай үзэл баримтлалаас ажиллагаад. За яг энэ хүрээнд эрх зүйн философи гэдэг хичээл бол ерөөдөө яг эрх зүйн тэр тулгуур ойлголтсон тэр онолын зүйлүүд байдаг. Энэтэй холбоотойгоор ер нь энэ хичээлийн нэг за 60 минут одоо хэд минут гэдэг тийм 90 минутын хугацаанд бид нар энэ онолын маргаануудыг илүү одоо дэлгэрүүлж одоо судлах нь мөн энэ хүрээндээ аль нэг онолыг барьж одоо мэтгэлцэх нь ач холбогдолтой байна. Яагаад ач холбогдолтой вэ гэхээр хууль эрх зүй одоо яг бидний ирээдүйд бүгд зорилго тавьж ажиллах гэдэг хуульч болох гэдэг бүгд л хуульчлах гэж байгаа тийм. Хуульчлах гэж байгаа хүмүүсийн хувьд юу хамгийн ихний ээлжинд суур байдлаар сурах хэрэгтэй гэхээр онолын асуудал байдаг. Эрх зүй онолын тэр одоо суур ойлголтууд байдаг тийм. Хүний эрх гэж яаж авах үссэн тийм. Одоо бид нар энэ төрөөс тогтоогод байгаа хууль тогтоомж гэдгийг онолын үед юу гэсэн үг юм? Эргээд тэр онолтой холбоотой асуудлууд нь яаж гарч ирдгийг гэдэгтэй холбоотойгоор онол гэдэг бол өөрөө ерөөхдөө нэг суур болдог учраас бид нэр
хуульч болох ч байгаа өмнөд эрхцүүж болох ч байгаа өмнөд суурьаа ингээд бас сайн тавих шаардлагатай. Тэр суурьаа тавих үүднээс л ерөөдөө энэ философийн энэ онлын асуудлуудыг мэтгэлцээний түвшинд авчирч ирья гэдэг үндсэн дээрээс интимэм клуб байгуулагдсан. За эргээд мэтгэлцээ бол одоо жишээ нь яг ингээд философийн мэтгэлцээнүүд ч гэх юм уу те ийм мэтгэлцээний төрлүүд бол бас их байдаг. Карл Поппер өөр юу гэдэг нь те одоо энэ парламентын мэтгэлцээн ч гэх юм. Тэрнээсээ илүү ялгагдах үүднээс за мөн яг Монгол улсын үндсэн хуульд ёс яг төлөвшөөд явж байгаа тэр үедээ үндсэн эрх гэдэг энэ ойлголтын талаар илүү хүмүүст дэлгэрүүлье. Яг гэвэл Монгол улс яг хүний эрх хэрэгчлөө гэдэг ойлголттой одоо бараг танилцаад одоо дөнгөж нэг 20-30 жилийн л нүүр үзэж байгаа тийм. Интимэм клубын тухайн үед нэг 10 хэдэн жил болсон байсан. Тэгэхээр тэрнтэй холбоотойгоор яг энэ үндсэн эрх, хүний эрхтэй холбоотойгоор одоо өөрсдөндөө ч мэдлэг олгоё. Эргээд хүмүүст ч бас энэ талаар судалж одоо ойлголттой болохыг гэдэг үгнээс үндсэн эрх мэтгэлцээ авах үүсэх тэр нөхцөл бий болсон юм болов уу гэж хараад байгаа. За тэгээ анх бол 2005 онд яг үндсэн эрх мэтгэлцээний дэг боловсруулагдаад 5 оноос хойш за нэг 10 хэдэн он байна 12 он хүртэл байна уу. Ерхдөө яг хууль зүйн сургуулийн оюутнуудын хүрээнд яг Мөсийн хууль зүйн сургуулийн оюутнуудын хүрээнд мэтгэлцэж байгаад за 12-3 оноос хойш ерхдөө салбар хуулийн сургуулийн нийт оюутнуудын хүрээнд гараад одоо ерхдөө харж байгаа зүйл маань юу гэхээр үндсэн эрхийн мэтгэлцээ бол илүү өргөжинд хэлж जैन те илүү одоо оюутнуудад болон бусад хүмүүс судлаачдад одоо бусад хүмүүст энэ мэтгэлцээний нэг салбар төрөл маань бас ач холбогдолтой байна гэдэг үгнээсээ гарч ирж байна л гэж хараад. За үндсэн эрхийн мэтгэлцээ бол одоо ингээд яг өөрийн гэсэн нэг онцлогийг ингээд тусгаад мэтгэлцээний салбарт одоо ингээд орж ирж штэ. Тэгэхээр яг пост салбар Карл Поппер ч гэх юм уу, парламент ч гэх юм уу, пост яг салбар мэтгэлцээнүүдээс юугаар ялгаатай юм бол ямар онцлогтой юм бол? За бидний ихэнх нь бол мэтгэлцэж үзэж байгаа. За энэ мэтгэлцсэн байгаа мэтгэлцээний төрлүүдээс ялгаа гэж бодож байна. Жишээ нь парламентын мэтгэлцээнээс ялгах онцлог нь за хэлбэрийн хувьд бол парламентын мэтгэлцээнд их ойролцоо байж магадгүй. Яг үл энэ чинь оюутнуудын мэтгэлцээний тийм төрөл. За тэгээд гишүүд болон яг хэлбэрийн хувьд бол их ойролцоо. За харин агуулгын хувьд бол өөр, шийдлийн хувьд бол харьцангуй өөр. За илүү хууль зүйн тал руу орчин гэсэн үг. За энэ байдлаар шүүхийн мэтгэлцээнтэй одоо илүү ойрт байж магадгүй. Гэхдээ шүүхийн мэтгэлцээнээс бас ялгадаг тийм онцлогтой. За юу гэсэн үг гэхээр парламентын мэтгэлцээн болон бусад мэтгэлцээнээс үндсэн эрх маань яг гол юугаараа ялгаатай нэг байна вэ гэхээр яг одоо Монгол улсын гэлтгүй ер нь улс орнуудын суурь хууль болох үндсэн хууль гэж байгаа тийм. Үндсэн хууль дээр тусгагдж байгаа тухайн хүний одоо эдлэх ёстой үндсэн эрх хэрэгжлүүний асуудлууд байгаа. Маш өргөө хүрээнд тусгацсан байдаг. Тэр одоо үндсэн эрхийг за яг тухайн одоо жишээ нь практикаас улбаатай ч гэдэм үү эсвэл онлоос гарч ирсэн за эсвэл хийсвэр тэр тохиолдлын хүрээнд яг хүний үндсэн эрхийн ойлголт ийм тохиолдолд хамаарч гэнэ үгүй юу гэдгийг судалдаг. За тэгэхээр энэ хүрээндээ бол заадсан парламентын мэтгэлцээн бол шийдлүүд нь айгүй өргөн хүрээнд гарч ирдэг тийм. Өргөн хүрээнд гарч ирээд тухайн тохиолдол шийдэлтээр гаргалгаа хайдаг. За үндсэн эрхийн мэтгэлцээний хувьд бол нэг тохиолдол дээр яг хүний энэ одоо Монгол улсын үндсэн хууль болон бусад энэ гэрэг хоногцоор заагдсан тухайн хүний эрхийн асуудлууд яаж хөндөгдөж байна вэ гэдгийг гаргаж ирж байгаараа ийм онцлогтой байна. За ер нь ингээд бид нар бол үндсэн эрхийн мэтгэлцээнээр бол яг клубыг элсэн цахаас эхлээд мэтгэлцдэг. За тэгээд мэдээж олон тэмцээн уралдаанд оролцоод явдаг. Тэгээд бидэрт болохоор яг ингээд үндсэн эрхийн мэтгэлцээний мэтгэлцээд явах нь ямар ач холбогдолтой байдаг юм бол? За ач холбогдлын хувьд бол яг айгүй өргөн хүрээнд байна тийм. Өргөн хүрээнд. Ер нь бол ач холбогдолтой. Юу гэсэн үг вэ гэхээр одоо жишээ нь хүн бол тодорхой нэг зүйлээр хичээллэх, тодорхой нэг зорилго тавихын тулд тэр нь заавал өөрт нь ямар нэг байдлаар ач холбогдол юм өөрт нь тийм эерэг нөлөөллийг бий болгож авах хэрэгтэй гэдэг тийм. Яг тэр үүднээс үндсэн эрх гэдэг зүйл маань юугаараа яг ач холбогдолтой юм гэхээр за эхний ээлжинд биднэрт бас нэг одоо бас хуульч болгож байгаа эргээд ингээд хүмүүстэй харилцдаг болж байгаа хүмүүсийн хувьд харилцааны тийм нэг чадварыг бас суулгаж байгаа.
За энэ бол ерөөхдөө яг ерхий мэтгэлцээний бүхэл мэтгэлцээ бол яг харилцааны чадвар дээр суурилдаг тийм харилцааны чадвар хөгжүүлдэг. Тэрүүгээр үндсэн эрхийн мэтгэлцээ нь ч бас яг хүмүүст харилцааны чадвар эргээд практик дээр гараад хүмүүстэй харилцах тэр чадварт ач холбогдол болж байгаа. За дараагийн ээлжинд юунд ач холбогдолтой байна вэ гэхээр за бидний хувьд бол бас бусад хүмүүсээс ялгагдах нэг манай сургуулийн оюутнууд ч гэдэг юм яг хуулийн салбарын хүмүүсээс ялгагдах онцлог нь одоо нэг хууль хэрэглээний асуудал байдаг. Хууль хэрэглээ те бид нар хуулийг хэрхэн хэрэглэх үү гэдэг. За тэнгууд энэ дээр нэг ойлголт гарч ирж байгаа. За яг өнөөгийн түвшинд одоо жишээ нь би жишээгээр тайлбарлая гэж үзэхэд бид нар бол одоо за яг социализмын үед ч юм уу өмнөх үед мэдээлэл гэдэг зүйлийг олж авах гэдэг бол өөрөө жоохон хүнд бэрхшээлтэй байсан те. Одоо чинь манай багш нар хүртэл ярьдаг ингээд маш олон гадны ном сонио уншиж их мэдээлэл авахгүй бол яг одоо ингээд танарт байгаа шиг тийм боломж их байдаг байсан. Тэнгүүд өнөөгийн оюутнууд юугаараа одоо их онцлогтой байна вэ гэхээр ямар ч төрлийн мэдээллийг ингээд бүтээн авчих чадамж бол одоо тэр бүх болцсон байгаад байгаа байхгүй. Одоо чинь яг нэг ижил мэдээллийг нэг 3 хүн зэрэгцээд бүгд ижлэх авах боломжтой болчихж байгаа. Тэнгүүд хууль гэдэг ойлголтын талаар бүгд ижлэгийн хэмжээний мэдээлэл олж авах чадвар. Тэнгүүд эргээд тэр авч чадж байгаа тэр мэдээлэл нь мэдлэг болох уугүй юу гэдэг чинь хамгийн чухал болчих жоохгүй. Тэнгүүд одооны залуусын хамгийн гол эзэмших ёстой чадваруудын нэг нь өөрөө яг энэ чадвар болчих жоо. Та өөрийнхөө авж байгаа мэдээллийг мэдлэгийн түвшинд гаргаж ирэх чадвар байна уу гэдгийг л одоо гол ялгах онцлог болчих. Тэнгүүд үндсэн эрхийн мэтгэлцээ яг энэ хүний үндсэн эрх, яг энэ үндсэн үйл төлөвтэй холбоотой энэ ойлголтуудыг яг ингээд өөрийнхөө түвшинд мэдээллийн түвшинд аваад эргээд тэрийгэ тодорхой нэг тохиолдол дээр ингээд хэрэглэхтэй тодорхой нэг тохиолдол дээр эргээд тэр яг онлын үүднээс нь ч юм уу эсвэл суур одоо тэр хууль хэрэглээний талаас нь гаргаж ирэх тэр чадварыг хамгийн гол суулгах гэдэг. Энэ бол яг хуулийн чиглэлээр хичээлж байгаа, хуулийн чиглэлээр одоо суралцж байгаа хүмүүсийн хувьд суур болох одоо нэг чадварууд энийг учраас энэ чадварыг одоо суулгах нь ач холбогдолтой байгаамаа гэж хэлээ. Цэргийн мэтгэлцэх гэж бид нэр яг дигидэ баригдаж мэтгэлцдэг. Дигид болохоор онлайг ашиглах хэрэгтэй, нийгмийн учиршлагыг ашиглах хэрэгтэй гэсэн журмууд байгаа. Тэгээд яг онлайг ашиглахын ач холбогдол, онлайг яг нийгмийн учиршлагтай ууж холбогдуулахын ач холбогдол нь юу гэдэг юм бол? За онлайн ашиглахын ач холбогдол гэж юм те. За яг тэгвэл нэг талаараа бол үндсэн эрхийн мэтгэлцээ гэдэг бол өөрөө онлын мэтгэлцээний төрөл. Түрүү хэлсэнчлэн тэ хамгийн анх хэлсэн энэ бол өөрөө яг онл дээр суурилж үүссэн мэтгэлцээний төрөл. За тэгэхээр онл ашиглана гэдэг бол үндсэн эрхийн мэтгэлцээний одоо бүгд мэдж байгаа яг нэг том шалгуур болчихж байгаа. Тэр нь юу гэсэн үг гэхээр хууль гэдэг бол өөрөө тодорхой нэг онлын үндслэлтээс гарч ирж байгаа тийм. Хүний эрх гэдэг ойлголтууд за одоо жишээ авбал хүний эрх бол өөрөө онлын хувьд бол маш олон төрөлтэй, олон одоо хэлбэртэй тийм. Тэр нь юу гэсэн үг гэхээр бидний одоо яг хичээл дээр ч юм уу бусад байдлаар судалдаг онлын жишээ нь ойлголтууд дээр жамсны эрхийн онол гэж байна. За позитив эрхийн онол гэж байна. За өмнөх социализмын нийгмийн үед ч гэдэг юм уу одоо коммунист дэглэмийн үед бол жамсны эрх гэдэг ойлголт бол ерөөсөө яригддаггүй тийм ойлголт байдгүй гэж хэлдэг байсан. Ерөөсөө л төрөөс одоо тодорхой нэг боломжийг танд олгоод та тэр хүрээнд үйлдэл хийх ёстой гэж ингэж ярьдаг байсан. Тэгэнгүүт энэ онлоос маань одоо онлыг маань эсэргүүцэж угаасаа жамс хүн төрхөөсөө тодорхой нэг онл тодорхой нэг эрхтэй байдаг, хүн төрхөөсөө эрх чөлөөтэй байсан гэдэг ойлголтууд байдаг. Тэгмэд одоо яг эргээд үндсэн эрхийн мэтгэлцээн дээр ямар нэгэн кейс тохиолдол байлаа гэж бодоход тэр тохиолдол дээр энэ үнэхээр жамсны эрхийн асуудал муу юм уу гэдэг талаас нь одоо гаргалгаа гаргаж ирээд тэр шийдэлд хүрэхин тулд жамсны эрхийн онлын асуудал бас чухлаар хөндөгдөж байгаа. Жишээ нь тийм. За эргээд өөр бусад одоо их онлын асуудлууд байдаг тийм. Хүмүүсийн одоо судалдаг одоо онлын тэнцвэртэй байх онл ч гэдэг юм уу тийм. Ямар нэгэн зүйл одоо жишээ нь хууль гэдэг бол өөрөө бусад зүйлээс хараат бусаар зөвхөн одоо хуулийнхаа тэр зүйлийг л авч явах хэрэгтэй гэдэг бас онлын асуудлууд байна тийм. Үгүй биш юм ахэд социологийн онл байна тийм. Жишээ нь хууль гэдэг бол нийгмээс холбоотой. Нийгэмд юу болж чинь тэндээс хууль гарах хэрэгтэй гэдэгтэй холбоотой.
Яг энэ онцлог ойлголтуудаа судалсны үндсэн дээрээс эргээд одоо тухайн үндсэн эрхийн мэтгэлцэн дээр ашиглах нь өөрөө маш их холбогдолтой болчихж байгаа гэдэг юм л. Та яг үндсэн эрхийн мэтгэлцээнийг бол олон тэмцээнийг шүүжсэн. Тэгээд яг мэтгэлцэг явцад мэтгэлцэгчд маань нийтлэг ямар алдаа гаргадаг юм? Ер нь тэр мэтгэлцэгчд маань юун дээр илүү анхаараасаа гэж таны боддог бол? За одоо би ч нэг амар шүүддэг мөдөг хүн бол уг нь биш те. Яг зөвхөн их сургуульд байхдаа ч юм уу доотлон курсынхаа дүүнрийг ер нь бас ингээд өөрөө арай нэг 2 жилийн өмнө төрсэн болохоор тийм өөрөө арай 1-2 жилийн өмнө сургууль хийсэн болохоор дүүнрээ бас арай ингээд юмыг өөрөө хараасаа тийм бас энэ угаасаа бүгдэнд нь л хүндэдэг яг тэр үүднээсээ ингээд бас өөрт нь мэдлэг болгочих үүднээс өөрт нь бас ингээд тус болох үүднээс ерөөдөө хид хідэн одоо тоглолтууд шүүжсэн. За ингэж шүүж явах явцад зүгээр би манай одоо шүүдлэгжсэн дүүнерч хүртэл зарим сонсож байгаа те одоо ингээд зарим мэдж байгаа би юу гэх анхаараасаа гэж үздэг. За тэгээ юун дээр их манай багууд маань жоохон алдаа гараад байна гэж үздэг вэ гэхээр эхний ээлжинд тухайн кейсийг маш сайн ойлгох хэрэгтэй гэж би одоо багуудтай сануулдаг. Би шүүх явцдаа ерөөдөө бүр ингээд шүүлтийнхаа өмнө яг тухайн мэтгэлцээний тоглолт эхлэхийн өмнө багуудаас кейс чинь юм бэ штэ яг нэг мөр ингэж ойлгож байгаа үстэй гоо юу гэдгийг багуудаас нэг асуудаг. Тэгэхээр бид нар одоо жишээ нь бүгд л хичээл дээр одоо жишээ бодлого үздэг те бодлого үздэг. Жишээ нь амьдрал дээр гараад хин нэг өмгөөлөх болдог. Тэгэхэд тул биднэрт хамгийн ихний ээлжинд юу маш шаардлагатай вэ гэхээр бид нар тухайн тохиолдолд тухайн болсон үйл баримт эсвэл тухайн кейсийг нэг мөр маш сайн ойлгосон байх хэрэгтэй. Тэгжиж хүнийг өмгөөлнө. Тэгжиж тухайн тохиолдол дээр нэг яг ингээ өөрсдөө гаргаж ирж мэтгэлцэх тэр боломж хэрэгтэй. Тэгмэд за яг хуу манай багууд ингээд оюутнууд маань ингээ мэтгэлцээд ирэхээр тэртлийн ингээд плюс нь сууж ирдэг лээ. Гэхдээ эхнээсээ хэрвээ тэр одоо хамгийн гол зүйлээ ойлгоход эхлэх юм бол мэтгэлцэхэд маш төхөнтэй болж ирж байгаа гэсэн. Тэгэхээр эхний ээлжинд анхаараасаа за бас алдаа гаргадаг зүйл маань юу гэхээр тухайн кейсийг маш сайн ойлгох хэрэгтэй. Кейсэн дээр тавигдж байгаа тэр асуулт эргээд кейсийн маань зорилго яг юунд хүрэх гээд байгаа гэдэг багууд маш сайн ойлгож авах хэрэгтэй гэж. За дараагийнх нь зүйл маань юу вэ гэхээр би ингээд шүүж явах явцдаа ч юм уу эсвэл бусад үед багуудад болон за өөрөө ингээд мэтгэлцэж явах явцдаа юуг ингээд яг үнцгийх мэтгэлцээний гол ингээд зүйл болоосоо гэж үздэг вэ гэхээр тодорхой нэг хуулийн үндслийг одоо хуулийн заалтыг тухайн кейсийн тэр тохиолдол дээр ингэж холбогдоо гаргаж ирж байгаа тэр одоо өмнө ирсэн дүн шинжилгээг маш сайн гаргаж ирэх хэрэгтэй гэж. Бид нар энийг яг нөгөө нэг хичээлүүдээр өгөхөд бодлого бодох бол сусанц гэж ярьдаг тийм. Сусанц буюу тухайн тохиолдлыг хуулийн заалтанд холбож гаргаж ирэх тийм. Энэ хууль дээр ингэж заасан юм. Тийм үндсэн хуулийн жишээ нь 16-гийн 1 дээр амьд явах эрхийн талаар ингэж ойлгосон байна. Тэгвэл энэ тохиолдол төр хүний амьд явах эрхэд одоо энэ хүн маань иргэн тийм одоо ингэж халтсан байна гэдэг тэр хоорондын энэ нөгөө нэг хоорондын одоо шалтгаанд холбоо эргээд гарч ирж байгаа тэндээс улбаатай тэр нөгөө нэг дүн шинжилгээг маш сайн гаргаж ирэхийг л би багуудад эргээд одоо мэтгэлцэж нартай яг энэ чинь л ерөөсөө мэтгэлцээний гол зүйл шүү. Яг уу гой сайхан уран яриу ярьж болно те эсвэл үнэхээр ингээд мэтгэлцээнийхаа ингээд шийдлийг эцсийн зорилгыг гаргаж ирж болно. Эцэст нь нэг одоо шийдэл юм үр дүн гаргаж ирж байна. Гэхдээ яг өрнөлтөө гол нь тэр нөгөө нэг хуулийнхаа тэр гаргаж ирээд байгаа. Тэгэхгүй бол манай зарим багууд ерөөсөө үндсэн хуулийн 14-ийн 1-т тэг заасан байна гэж орчдөг байхгүй. Эсвэл энэ кейс маань ингэсэн байна гэж орчдөг. Нэг тэр хоорондын одоо хамаарлын талаар бол гарч ирдэг нэг тийм алдаа гаргадаг. За бас өөр юу вэ гэхээр би яг өөрөө тэгж амар судалгаа хийдэг байсан. Мэтгэлцэгч бол би яг биш л дээ. Гэхдээ бас өөрийнхөө туршлага дээр үндсэн дээрээс миний алдаа битгий тавтаасаа тийм эсвэл миний бас ингээд заримдаа ингээд бодож исэн зүйлүүдийг ингээд хэрэгжүүлээсэй гэдэг үгнээс судалгааг маш сайн хийх хэрэгтэй. Онлыг тийм одоо тодорхой нэг сэдвийн хүрээнд бол судалгааг маш сайн хийх хэрэгтэй. Жишээ нь намайг оюутан байхад одоо нэг ургамлан хүнч гэдэг юм уу тийм эвтанасын талаар ингээд маш их шийдлүүд ирдэг байсан л та. Тэгээд тэрэн дээр би ингээд
ерөөхдөө ингээд хаяа судалгаа тутмаг орчдөг. Тэнгүүд ингээд судалгаа хийсэн яг тэр сэдвийн хүрээнд судалгаа хийсэн байх нь маш чухал ач холбогдолтой. Тэгэхээр багуудын хувьд бол бас үнцгийн мэтгэлцээ бусад мэтгэлцээний төрлүүдээс ялгаатай байна тий. 7 хоногийн өмнө тодорхой кейсүүд задарч ийм тэмцээний өмнө ч гэдэг. Кейсүүд нь өмнө ингээд өгдсөн энэ үед бол судалгааг маш сайн хийх хэрэгтэй. За тийм чадварыг сурахтай. За тэгээд багуудын яг мэтгэлцээний хэлбэрийн хувьд бол гаргадаг нийтлэг алдааны хувьд бусдаагаа жоохон сонсдгүй болов даа гэж ер нь харагдаад байна. Би өөрөө нийт цагч гишүүн байсан болоод ч тэр айгуу тийм сайн сонсогч байсан бохгүй юу. Маш сайн сонсдог байсан нөгөө бага маш сайн сонсоод эргээд тухайн ярьсан зүйлүүдээр нь детальны цалдахыг өөрөө хичээдэг байсан. Тэр үндсэн дээрээс багууд маань одоо ингээд нөгөө багийнхаа яг ярьж байгаа нөгөө багийнхаа ингээд гаргаж байгаа тодорхой гаргалгаануудыг яг нэг бүр ингээд ойлгохгүй байдаг ч юм уу сайн сонсдгүй байсан болж эргээд ингээд юм мэтгэлцээ маань нэг ингээд шийдэлд хүрч чаддгүй тийм тохиолдол байдаг. Тэгэхээр яг тэр үднээс багууд маш сайн сонсох хэрэгтэй л гэдэг. За тийм л одоо хэлэх зүйлүүд байна да. Бид парламент ч юм уу Карл Бог ч юм уу өрөөнгийн салбар мэтгэлцээнүүдээс бидрээс ялгагдах нэгэн зөвлөгөөнүүд бол 1-2 дугаар гишүүнээ нэцаагч нотлогч гэж нэрлэдэг шүү дээ. За тэгвэл яг энэ нэцаагч болон нотлогч гишүүний үүргийг таны дэлгэрэнгүй одоо яг анх мэтгэлцэж байгаа мэтгэлцээний салбараа яг үнцгийн мэтгэлцээний салбараа явж байгаа дүүнертэй тайлбарлаж өгвөл. За тийм манай одоо архив мэтгэлцэгч нараа л угаасаа намайг баг хэлүүлдэг өөрсдөө мэдж байгаа л үү тийм. Тэгэхээр яг анх мэтгэлцэж байгаа хүмүүсийн хувьд дэлгэрүүлээд хэлэхэд за нотлон гэдэг бол юу гэсэн үг вэ гэхээр тухайн тохиолдлыг танай багийн зүгээс тухайн шийдэл дээр ямар одоо байр суурьтайгаар гарч ирж байгаа гэдгийг танилцуулах. Тэр одоо нотлох гэсэн үг байхгүй юу? Юу гэсэн үг вэ гэхээр нотлоно гэдэг үг чинь үндсэндээ манай багийн зүгээс яг өнөөдрийн хувьд бол энэ тохиолдол дээр одоо ийм байр суурьтай байна тий. Жишээ нь одоо юу гэдэм бэ? Эвтаназ гэдэг бол өөрөө үх хэрэг мөн биш гэдэг маш их тийм одоо гаргалгаа гарч ирдэг тий. Тэнгүүд энэ нь өөрөө эргээд хүний амьд явах хэрхийг зөрчиж гэнэ үү? Зөрчиж байгаа явдал мөн үү биш үү гэдэг. Тэнгүүд нотлох гэдэг маань хэрвээ та нотлох хэлтгэл тавих гэж байгаа бол эвтаназ гэдэг бол өөрөө амьд явах хэрэг мөн юм а гэдгээ манайх бол ийм байдлаар нотолж байна гэдэг байр сууриа гаргаж ирнэ гэсэн. Харин ницаан гэдэг маань одоо нөгөө багийнхаа эвтаназ гэдэг бол амьд явах хэрэг биш гэдэг тэр байр суурийг ницаахтаа яаж ницааж байгаа вэ гэдэг тэр үндсэн гаргалгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Нотлон ницаан гэдэг үг маань хоёулаа өөрөө үгзүү хөвдөж тэр тий. Нэг нь ингээд өөрийнхөө байр суурийг нотлох гэдэг байгаа. Нөгөөх нь өөрийнхөө байр суурийг нотлохдоо нөгөө багийнхаа байр суурийг ницааж байгаа тийм болгох болчихдог. Тэнгүүд ницаах нотлох ихтгэл гэдэг маань өөрөө үндсэн эрхийн мэтгэлцээний хувьд бол гаргаж ирж байгаа тэр санаа гаргалгаагаа дэлгэрүүлж тайлбарлах тий. Нөгөө багийнхаа гарч ирж байгаа байр суурийг ницаах гэдэг тийм хоёр агуулгаараа л ялгаатай. Тийм болохоор баг бүрт одоо ницаах болон нотлогч гишүүн гэж тусдаа хоёр гишүүн байдаг. Үүрэг ролын хувьд ч бас өөр тий бүгд нь энэ бол мэдж байгаа. Сэлбэр мэтгэлцээний дэгд болохоор тогтоотон цагт шүүгчийн зөвшөөрлөг асуулт асуух боломжтой байдаг. Ер нь энэ асуултыг асууснаар өөрийн багт ямар нэгэн давуу талыг бий болгох эсвэл шүүгчээс оноо авах үндэслэл болж чаддаг юм болов уу? За энэ яг нэг тийм ер нь бол тодорхой тохиолдолд бол үндэслэл болно л доо. Гэхдээ тухайн асуулт нь оновчтой байх тохиолдол болчихж байгаа. Яг одоо ингээ бүхэл бүтэн ингээд бараг 20 минутын нэг баг бол нэг 10 минут ч гэх юм үү 15 минут нийтдээ нэг баг хоёр баг нийлээ 30 минут ярьж байгаа. Тэрэн дунд 30 минутын тэр бүхэл бүтэн кейсийн тэр өрнөлөөс тэр мэтгэлцээний явцаас 1 минутанд ингээд биенээсээ асуултыг үнэлээд бас шүүлт хийх гэдэг маань өөрөө эргээд жоохон шодрог босч юм шиг тий шодрог босч юм шиг. Гэхдээ үнэнхээр оновчтой асуултаа жишээ нь тавьж чадах юм бол тэр нь эргээд одоо танай багт давуу байдлыг бий болгоно гэж байгаа. Давуу байдлыг бий болгоно. Яг шүүгч нарын арга барил өөр байдаг тий. Мөн дэгдэр өвдөж байгаа энэ дэг яг одоо энэ дэгдэр маань одоо жишээ нь нотлох хэлтэй одоо чинь юу гэсэн үг вэ гэхээр тухайн нөгөө юуны асуулт тодруулгын асуулт гэдэг нь маань
яаж ч өргөжүүлж байгаа нь тайлбарч болохоор болчих. Тэнгүүд ингэж өргөжүүлж тайлбарлаж байгаа үед тухайн шүүгч яг энийг юу гэж үзэж байна гэдгээсээ шалтгаалж байгаа. Тэрнтэй л холбоотой. Яг хуу саний үнэхээр асууснаар оноо хүнсэл болж чадахгүй болж чадна. Гэхдээ тэр нь эргээд тэр оноо хүнсэл болсон асуултаа өөрөө дэлгэрүүлж тайлбарлах тийм. Яг энэ үднээс энийг ингээ асуучлаа. Тэгсэн чинь энэ баг ийм үзэл бодолтой байна гэдгийг өөрөө дэлгэрүүлж тайлбарлах. Эргээд тэр нь одоо тухайн шүүгч үзмжээс шалтгаалж юм уу тухайн кейсээс шалтгаалаад үнэхээр энэ бол оноо авч болох хүнсэл болох юм байна гэдэг тэр нэг одоо юу гэдэг нь давуу байдлыг бий болгож болно. За баярлалаа Дэлгүүрнийхтэй. Бид өөрийн подкаст зэрэг өндөрлөх төгсөн байна. За тэгээд та үнцэрхийн мэтгэлцээнээр мэтгэлцэж буй дүү нартай шинээр орж ирээд яг үнцэрхийн мэтгэлцээнээр мэтгэлцэж байгаа клубийнхаа гишүүдэд өөрийн амжилт туршлагад үндэслэн зөвлөгөө өгвөл. За юуны баярлалаа. Ямар ч хэлсэн үнцэрхийн мэтгэлцээний талаар өөрийнхөө үднээс ер нь яг ямар үзэл бодолтой байдаг вэ гэдэг энэ байдлаар оролцуулж асуулт асуусан. За ерөөдөө туршлагаасаа ч гэдэм үү би ч үнцэрхийн мэтгэлцээнээр хичээлээд одоо баг 5-6 жил болж байгаа юм байна. Тэгээ ерөөдөө бол жил болгоно аль болох тэмцээнд орохыг хичээж жил болго аль болох үнцэрхийн мэтгэлцээнээр илүү өөрийгөө чадахжуулахыг зорддог байсан. Одоо ингээд бас ажлын байран дээр гарахад ч тэр тодорхой хэмжээнд энэ бас нөлөө үзүүлсэн гэж би боддог. За тэгэхээр үнцэрхийн мэтгэлцээнээр хичээл дүүнэртээ дараагийн удаад бас зөвлөх зүйл юу байв гэхээр аюул олон хүүхдүүд юу гэмдэ энэ бол миний сонирхол биш байна ч гэдэм үү те. Энэ бол одоо би бол чадахгүй байна гэдэг байдлаар шаналж гэдэг юм тийм зүйлүүд анзаарагдаад байдаг. Би бас өөрөө клубын тэргүүн байж байгаа үед ч тэр өөр бусад одоо дүүнрээ ингэ шүүгээд тэлцээд явж байгаа үед ч тэр тийм зүйлүүд айгүйх анзаарагддаг. Шантарч бол нэгдүгürt болохгүй, чадахгүй гэж бол үзэж ирэхэд болохгүй. Яагаад гэвэл одоо өстө нөгөө нэг багш нар бүх хүмүүсийн хэлж байгаагаар бидний нөгөө нэг алдаж онох хэвээр үе чи одоо яг ингээд оюутан байх үе байхгүй юу? Энэ үе дээр хичээгээд ингээд төвчээд ч гэдэм үү үнэхээр ингээд болохгүй байсан ч ингээд багаар тухайн зүйлийг ингээд бий болгох гээд хичээх нь маш чухал гэж бодолтой. Тэгээд тэр үүднээсээ шантарч бол ерөөсөө болохгүй. Яг уу сонирхол биш ч гэдэм үү те. Үнэхээр би одоо энийг сонирхдаггүй гэж үзвэл тэр бол тухайн хүний асуудал те. Одоо жишээ бид нэр өөрсдөө хүний ирэхээр мэтгэлцэж байгаа хүмүүсээс тэгж хүний ирэхийг бол боож болохгүй. Тэ чи заавал мэтгэлцэх ёстой. Хуулийн сургуулийн оюутан бол заавал энэ төрлөөр явах ёстой ч тэгж болж болохгүй. Цэвэр өөрийнхөө сонирхлын асуудал. Хэрвээ үнэхээр сонирхож байгаа бол чадахгүй гэж бол харин шантрах бол арай өөр асуудал тийм. Тэгж бол болохгүй, чадахгүй гэж шантрахгүй хичээгээд жишээ нь би өөрийнхөө жишээг бол би айгүйх ярьдаг л да. Би анх ингээд ямар ч тийм мэтгэлцээ гэдэг зүйлийг өөрөө ерөөсөө мэддэггүй байхдаа хуулийн сургуульд орж ирж байсан. Тэгээд хуулийн сургуульд орж ирээд нэгдүгээр курст яг одоо ингээд бидний шиг ах их нар маань үнцэрхэд мэтгэлцээд явж байхад ингээд хамгийн анх тохиолдол өгвөл за 7 хоногийн дараа энэ сэдвээр хийх мэтгэлцсэн шүү гэд ингээд анх иржсэн. Тэгээд ингээд ирэхэд би бүр ингээд юу ч ярихаа мэдэхгүй. Тэгээд ингээд нөгөө талаас манай нэг бас курс ингээд өөр хот гарч ирээл юм яриад бууч батна би ингээд гараад юу ярихаа мэдэхгүйгээр за би ерөөдөө нөгөө багийнхаа саналыг ерөөдөө дэмжиж байгаа гэж хэлээд буужсэн жишээ нь тэр чинь бүхэл бүтэн бараг 5-6 минут ярих хэвээр юм чинь 10 секунд яриа буужсэн маш их тийм тухайн үедээ бол надад одоо ингээд эргээд харахад бол тухайн үед бол надад бас хэцүү байсан бохгүй чадахгүй байна гэж бодож ирсэн те энэ бол би бол мэтгэлцээ угаасаа мэддгүйс угаасаа ойлгож өгнө гэж бодчихсон. Тэгэхээр тэгж бол шантарч бол болохгүй. За эргээд үндсэн ихээр мэтгэлцгийн одоо ач холбогдлыг би бас түрүү хэдий дуудаад дурдсан те яг тэр үүднээсээ эргээд бас чамаа ингээд курс ахих тусам эргээд хичээлүүдээ үзэх тусам энгийн надлын жишээ авахд чи үндсэн хуулийн хэрэгцүү гэдэг хичээл ороод ирэхэд чамд ингээд бусдаас нэг алхам давуу байдал бий болохгүй. Бусдаас нэг алхам дээр ч явах, бусдаас нэг алхам одоо урд алхах тийм. Юу гэсэн үг вэ? Үндсэн эрхийн мэтгэлцээнүүд бол өөрөө нэг талаараа яг үндсэн хуулийн тухайн бодлого бодож байгаа тийм. Хүний эрхийн тэр бодлого бодож байгаа бас баг ялгаагүй. Тэгэхээр чамд тийм байдлын давуу байдлыг бий болгох нь бүр болохгүй маа гэх тийм. Ирээдүйд
чамд ингээ хэрэг болно. За эргээд ингээ чамд хэрвээ тодорхой нэг зорилго байгаа. Одоо юу гэдэг нь гадаад дотоодын сургуульд явах тий ингээ карьер хөөх тийм зорилго байгаа бол үнцээрхийн мэтгэлцээнээр хичээллээд тэрнийхээ үр шимийг хүртээ тодорхой амжилт гаргаад явна гэдэг бол эргээд чамд бас ингээд айгүй их чиний одоо CV-н дээр чинь бичигдэх маш том тусалах юм аа гэж хэлж. Тэгэхээр энэ үүднээс манай клубын дүүнер гэлтгүү ер нь хуулийн сургуулиар хичээллэх. За хуулийн сургууль биш гэсэн чсэн ерөн үнцээрхийн мэтгэлцээнийг үнэхээр сонирхож байгаа бол энэ төрлийн мэтгэлцээнээр хичээллээрээ гэж одоо хүсье. Тэгээд үүдэнд нь амжилт хүсье та. Баярлалаа. За TMMO клубээс зохион байгуулж буй TMMO подкастын маань дараагийн дугаар та бүхэнд хүрж дууслаа. За тэгээд бидний урилгыг хүлээн авч ирсэн клубын тэргуун асан, клубын хүндэт гишүүн Төлмөн ахта маш их баярлалаа. Тэгээд цаашдын ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөё. За баярлалаа. Клубийнхаа үйл ажиллагаанд амжилт хүсье. Би тэгээд их сургуульд авах 5 жилд ер нь 5 жилд нь бүгдэнд нь л клубтэй ерөөсөө л Төлмөн гэдэг хүнийг хуульчин сургуультай юу холбодог вэ гэхээр манай клуб холбодог. Одоо хүртэл ингээд клубийнхаа дүүнертэй маш өөр байхыг дуудлага модлог тодорхой чат бичвэл ер нь л дүүнертайгаа маш өөр хамгийн түрүүнд л аль болох наачтайгаар бүх юм сандрыг хүлээж авахыг хичээдэг. Тэгээд клубийнхаа цаашдын үйл ажиллагаанд нь амжилт хүсье. Тэгээд байнга ингээд холбоотой тусал дэмжиж ерөөдөө явахыг хичээ. Угсаа тэгин ч гэдэгтэй итгэлтэй байна. Тэгээд дүүнертэй дараагийнх нь клубийнхаа зохион байгуулж байгаа үйл ажиллагаанд амжилт хүсье. Бүгдэнд баярлалаа. За баярлалаа. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ маш их баярлалаа.